Энэ засгийн газрын бүтэц Ютал бат эрүүл мэндийн шинжилгээний их сургууль шүү дээ. Анаа шинжилгээний их сургууль тал бат. Энэ боловсрол их сургуулийн харьяа байдаг энийг эрүүл мэндийн яамны харьяа болгож болохгүй юу? Одоо ганц сургуулийн тийм одоо бүтэц бүрэлдэхүүн нь бас анхаарч үзэх хэрэгтэй. За нөгөө талаар эрүүл мэндийн сайд боловсролын сайд тал бат бас хэдхэн асуудал тавьж үзэж байна. За ер нь энэ өмч хувьчлаар ер нь ямар ч юм хүртэгээ энэ боловсрол эрүүл мэндийн салбарын ажилчид байдаг. Ихэнх нь одоо цалингийн зээлтэй 70-80%. Тийм учраас энэ хоёр салбарын ажилчдын цалинг нэмэгдэх тал дээр анхаарашээ бас. Валютын өсөлтөд одоо өргөн хэрэглээний барааны өсөж байгаа. Тийм учраас энэ хоёр салбарын ажилчдын цалинг бас ойрын хугацаанд нэмэх шаардлагатай байгаа маань энэ дээр анхаарашээ гэсэн үгсэл тавьж байна. За эрүүл мэндийн сайд талбаата аймаг орон нутгаас олон өвчтөний нийслэлээ зорж ирж байгаа онц тодруулах онцлог эмчилгээ хийх шигдлэр ирж байгаа. Энэ нь бол тоног төхөөрөмжийн хөрөлцөө юм уу? Боловсон хүчний хөрөлцөө хангалтгүй байгаас хот руу ирж байгаа. Тэгэл хүлээгдлийхтэй, ширгэлийхтэй. Тийм учраас энэ хоёрын нэг жилийн хугацаанд энэ тал дээр ямар бодлого баримтлалт ажиллах вэ гэдэг асуулт тавья. За дараа энэ сангийн сайд дээр бас асуулт тавьж өгч дээ. За ангаахын шинжилгээний үндэсний их сургуулийн харьяа эмнэлэг байгуулагдсан Японы хөрөнгө оруулалтаар ноёдлын бас төсвийн асуудлыг шийдэгээ учраас бас хаалга байхад хүрсэн. Эний төсвийн асуудлыг шийдэх үү? Энэ сургууль маань бас эмчнэрийг бэлдэх шанартаа болсон шүүлт маш чухал юм байгаа. Энэ жилийн энэ төсвийн асуудлыг нэг шийдэж чадах уу гэдэг асуулт тавьж байна. За дараа нийгэм хамгааллын хөдөлмөрийн сайд дээр асуулт тавья. Энэ валютын өсөлттэй хамаар өргөн хэрэглээний барааны одоо маш их өсөж байгаа. Гэтэл цалин тэтгэвэр тэтгэмжээрээс нэмэгдээгүй. Энийг одоо нэмэх тал дээр ямар бодлого баримтлах уу? Тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх тал дээр одоо ямар бодлого баримт ажиллах уу гэдэг асуулт тавья. Зөвхөн эрүүл мэндийн сайдд нэр дэвшсэн тогтмолын мөх сайхан асуултанд хариулна. Дараа нь сангийн сайд чимдийн үйл бод. За. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллагын бас энэ ачаалал ихтэй байдгийн гол шалтгаан нь энэ дүүрэг орон нутгийн эмнэлгүүдийн бас чадвах сул байгаатай холбоотой гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ яг эрүүл мэндийн салбарын бас гол хөгжлийн нэг түлхүүр нь бол энэ дүүрэг болон аймгийн нэгдсэн эмнэлгүүдийг хөгжүүлснээр энэ төвлөрлийг сааруулах, за ингэснээр мөн орон нутгата ард иргэд маань төв ширгэдлгүйгээр эмнэлгийн тусламж хүртээ хэмжээ авах ийм боломжууд бүрднэ гэж ер нь үзэж байгаа. Тийм учраас одоо энэ аймгийн нэгдсэн эмнэлгүүдийг шат тараатайгаар чадварчлах ажлыг маш хурдан эхэлнэ гэж ингэж бодож байгаа. Одоо сангийн сайдны төвсөн чимдийн хурд батал. За бэйсэн гишүүний асуултанд хариулъя. За ангаахын их сургуулийн дэргэдэх эмнэлгийн төсвийн асуудал бол бүрэн шийдэгдсэн явж байгаа. Нэг одоогоос 3 орчим сарын өмнө бол шийдэгцэн гэдгийг хэлмээр байна. За дээр нь тоног төхөөрөмжийн асуудлыг мөн одоо холбогдох төслийн шумаар одоо шийдэж явж байгаа. Дараа нь нийгмийн амгалан хөтөлбөрийн сайдд нэг төвчсөн аюушин харин зүйя. Цалин тэтгэл тэтгэмж бол нэмэгдсэн шүү дээ. Бисэн гишүүний асуултанд хариулъя. Цалин тэтгэл тэтгэмж ер нь бол сүлийн ковидтэй холбоотой нэлээдгүй сайн нэмэгдсэн байгаа. Зөвхөн тэтгэмжийн хэмжээг авч үзэхэд 18, 19, 20 онуудад одоо 3 жил дараалан нэмэгдүүлсэн байгаа.
За мөн оны өмнөхөн 12 сарын 2019 оны 12 дугаар сард бас цалин тэтгэврүүдийг нэмэгдүүлсэн байгаа. Цаашдаа ч гэсэн ер нь инфляцийн түвшинтэй, үнийн өсөлттэй уялдуулан тэтгэвэр тэтгэмжүүдийг нэмэгдүүлээд явна. Баярлалаа. Эрүүл мэндийн салбарын ялангуяа сүлэгч эмчнэрийн цалин 35-60% нэмэгдсэн гэж тооронд байлаа. За одоо ихэнх хүшин бүх чулууны пүрдэж асуулт асууж өгөхөд 1 2 3 алга байна. Дараа нь болдын жавхлан гүшин асуулт асууж өгөх нь.